Амар байна уу, найзуудаа? Сар шинийн мэнд хүргэе. Цагаан сар болоод би хамгийн гоё дээлээ өмссөн. Бас цагаан сарын өмнөх өдрийг битүүний өдөр гэдэг. Тэр өдөр манай гэр бүлийнхэн бүгдээрээ цуглараад гүрэл элдээд зөндөө олон бууз хийсэн. Дараа нь гэрээ цэвэрлээд туус ажилласан. Тэгээд ширээн дээрээ тавгаа тасаад буузаа жигнээд ааруул чихэр аавын дуртай айраг тавьсан. Дараа нь бүгдээрээ алан мэлхий өрж тоглосон. Шинийн нэгний өглөө бүгдээрээ нартайгаа золгоод мөрөө гарган өвөө эмээтэйгээ золгохоор явсан. Настай хүнтэй золгохдоо гараа доор нь тавьж хадаггүй ч золгодог. Тэгээд зөндөө олон хамаатан садан ах эгчтэйгээ мэдээд бүгдэнтэй золгосон. Бас хөөрөг солилцож амар мэндээ мэдсэн. Тэгэхээр сүүлд нь эмээ авдраа ухаж багаа бид хоёрт бэлэг өгсөн. Энэ чинь цагаан сар шүү дээ. Сар шинэдээ сайхан шинэлээрэй. Unitel Group.